За, ингээд өнөөдөр бид хоёр болохоор ингээд яргууд оролцож байгаа хүмүүсээс сурвалжлага авах гээд ингээд явж байна. Явж байна. Үүрэг даалгавар авсан байгаа. Тэгээд өнөөдөр болохоор би яг сурвалжлаа шүү. Тэгээд Би камера маань болохоор ингээд зураглаач ажил хийх байгаа. Тэгээд бид хоёртой хамт. Бид хоёр бичлэг хийж зүгээр дундуур нь яг нэг хий. бид хоёр тэгээд өнөөдөр ингээд сүүлдээ хэрэлдэж салж магадгүй, аймар гоё тийм хэрэгтэй салж магадгүй. Тэгээд одоо эхлэх гэж байна. Одоо хамгийн эхний газар чинь Театр. Театр орж сурвалжлага авна. Баяртай. За, ингээд бид хоёр ингээд сурвалжлагаа бэлтгээд явж гин. Тэгээд ийм зуулаг жүжигчтэй юм болоо явж байгаа. Тэгээд одоогоор их сайхан явж гинөө. Тэгээд нэг хоёр хүнээс яриа авсан. Тэгээд одоо ер нь бол явж л байна. Одоо ер нь хоорондоо нэг хэрэлдэж хэрэлдэх нь бол гайгүй л явж. Өнөөдөр бол хэрэлдэж. Ийм аймар хүндтэй юм телефон авч явж байгаа. Тэгээд одоо яах вэ? Ваа. За, ингээд бид хоёр тэгээд ингээд ярилцлага бүр яг бид дундаа аваад явж гин. Тэгээд аймар гоё юм. Үнэхээр гоё юм тэгээд ингээд телевизээр харж байсан тэгээд хүмүүс ажлыг өөрсдөө ингээд бие даагаад хийгээд юм байна. Гоё. Гоё их урлын сургуулиас одоо бүрэн ярилцлага. Бүрэн хэмжээний бараг нэвтрүүлэг шиг. Нэвтрүүлэг гэж байна. Хүүхдийн төлөв гэдэг. За, тэгээд өөрсдөөсөө үнэтэй камер бариад л явж. Хоёр нийлүүлж барахгүй. За, бид хоёр ингээд яг 3 дугаар шүүгч аваад театрт 3.7. Хай влог. Яа, талж. За, ингээд бид хоёр ингээд үргэлжлүүлээд дүрсээ аваад хүмүүсээс яриа аваад явж байна. Тэгээд одоо болохоор яг гадаа аймар гоё бороо орж байна. Тэгээд ер нь аймар урт өдөр болж өнгөрч байна. Тэгээд ер нь бол одоо дуусаагүй л байна. Тэгээд одоо бид хоёр шагнал гаргах үйл ажиллагааг дуусгачаад тэгээд явна. Харин Яг 2 дугаар шүүгч 4. 9 цаг 3 дугаар шүүгч 4. За, ингээд бид хоёр нэг өдрийн турш ингээд сурвалжлагч, зураглаач хийгээд явахад үнэхээр гоё байлаа. Өнөөдөр бол ингээд маш их дурсамж, маш их гоё юм шиг байна уу? Маш их тийм гоё, маш их дурсамж, тэгээд маш их тийм юу лээ? Туршлага. Туршлага. Тэгээд суусан тийм өдөр байлаа. Тэгээд өнөөдөр бол үнэхээр гоё байлаа надад. Тэгээд ер нь бол ингээд бид хоёр тэгээд хамаг тоног төхөөрөмж өгч явуулсан Эвик Лизийн ах эгч хоёртоо баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бид хоёр чадлаараа өнөөдөр ажиллаа. Тэгээд авсан дүрсүүд маань таалагдсан юм. Яа, наа баахан буруу болсон байх тийм. Тэгээд бид хоёр ингээд тэгэхээр тэгэхээр ажиллаж байсан үнэхээр баярлалаа. Тэгээд Одоо дараагийн баярлалаа. Баярлалаа.